Улсын хурлын дарга ирэх мөчлөдөө эдийн засгийн байгуулгын 2020 оны 12 дугаар сарын 15-ны өдрийн хурлаанаар Монгол улсын засгийн газараас 2020 оны 5 дугаар сарын 12-ны өдөр улсын хурл өргөн мэдээлсэн хөрөнгийн үнэлгээний тухай шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдээлсэн бусад хуулийн төслүүдийн хэлц хэсэг хэлцүүлгийг хийлээ. Төсөл санаачлагч нь үнэлгээний үйл ажиллагааны зарчим зохион байгуулалтын эрхцүүн үндсийг тодорхойлох хөрөнгийн үнэлгээний үйл ажиллагаа эрхлэх эрх олгох үндгэн үйл ажиллагааг хэрэгжүүлэх, хяналт тавих, энэ чиглэлээр төрийн болон мэргэжлийн өрөө удирдах ёсны байгууллага, үнэлгээчин, үнэлгээний хуулийн этгээд, үйлчлүүлэгч, 3 дахь этгээдийн эрх, үүрэг, үйл ажиллагаатай холбогдсон харилцаа болон үнэлгээний тайлангийн чанарын хяналтын тогтолцоог сайжруулахын зэрэгцээ шаардлагын дагуу хуулийн төслийг шинжилэн боловсруулжээ. Анх орооны хилцүүлгийн явцад улсын хурлын гишүүн Б-2 мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэхтэй холбоотойгоор ФАТФ-аас өгсөн зөвлөмжөд хөрөнгийн үнэлгээний тухай хууль тогтоомжид өөрчлөлт оруулах чиглэл өгсөн. Төрийн өмчийн байгууллагуудын газар, машин, тэрэг гих мэт өмчийг үнэлэх хэрэгтэй. Улсын хурлын гишүүн Ц. Цэрэнбуцаг хөрөнгийн үнэлгчдийн эрх, ашиг болон өмчийн эрхийг хамгаалах, хувийн хөрөнгийг шударгаар үнэлэх, хамгаалах тал дээр анхаарах. Улсын хурлын гишүүн Дэж Авхлан уг хуулийн төсөл нь хөрөнгийн эргэлт, хөрөнгийн үнэлгээний зах зээлийг хамгаалсан дэмжсэн төсөл болсон бөгөөд хөрөнгийн үнэлгээний харилцаанд оролцогч үйлчлүүлэгч, үнэлгээчин, хэрэглэгч талуудын эрх ашигийг тэнцвэр хамгаалсан хууль байх ёстой. Энэ чиглэлээр батлагдсан эдийн засгийн олон салбарын эрх ашиг хөндөгдөх тул ажлын хэсэг байгууллага ажиллах хэрэгтэй гэсэн сандуудыг тус тус гаргалаа. Банк орооны хурлаанд оролцсон гишүүн санд нэгтгээ дээрх хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанд оруулж хэлцүүлэн зүтгэж үзлээ. Улсын хурлын эрхэм гүшүүдээ хөрөнгийн үнэлгээний тухай хуулийн төсөл, хөрөнгийн үнэлгээний тухай хууль хүчингү болсон тооцох тухай, аудитын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, бачаатын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Эрдэнэсийн сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үйл хөдлөх хөрөнгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхэн шинжилгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүдийг хэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байгуулгын санал өгөгдлийг хэлсэн шийдвэрлэхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.